Ард Securities-д ажиллах хамгийн сайхан зүйл нь харилцагч хөрөнгө оруулагчдад тулгарч буй аливаа асуудал, тэдний хэрэгцээ шаардлагыг оновчтой шийдвэрлэж, бизнесийн үнэлгээ, нарийвчилсан судалгааг мэргэжлийн түвшинд боловсруулж, хүний оюун бодолоос гарах хүн гүнзгий мэдлэгийн хүчийг сүүлийн үеийн дэвшилтэт технологитой хослуулж хөрөнгийн зах зээлийн хамгийн чухал хөшүүрэг болсон бат бөх итгэлцлийг бий болгох нь миний ажил. Хэлтэс амжилттай биелэх бүх талын ашиг сонирхолд нийцсэн шийдлийг санал болгох нь миний ажил. Харилцагчдад хөрөнгө оруулалт хийх хамгийн хялбар боломж олгох нь миний ажил. Хөрөнгийн зах зээл илүү хурдтай хөгжихийн хэрээр хөрөнгө оруулагчид өөрсдийн зорилгод нийцсэн стратегийг боловсруулж илүү ухаалаг хөрөнгө оруулалт хийхийг зорж байна. Үүнийг дагаад тэдний шаардлагад нийцсэн илүү мэргэжлийн үйлчилгээ үзүүлж чадах үйц өндөр чадвар бүхий банк компаниудын хэрэгцээ улам бүр нэмэгдсээр байна. Монголын хөрөнгийн зах зээлийн түүхийг бичилцэж анхны хэмээх тодотголтой бүхий л төслүүдийг санаачлан хэрэгжүүлж ирсэн бид хөрөнгө оруулагч та бүхний хүсэл сонирхолд нийцсэн бүтээгдэхүүн үйлчилгээг санал болгосоор ирсэн, цаашид ч мөн санал болгосоор байх болно. Хөрөнгө оруулагч үндэстэн хамтдаа зохицлооё. Итгэлцэл, туршлага, үр дүнг Ард Securities-ээс.